Монгол улсын хуульд засны дагуу 18 нас хүрсэн иргэн бүрт сонгох, сонгогдох эрх үүсдэг, мөн үүрэг хүлээдэг. Уг эрх үүргээс улс орны хөгжил, нийгмийн амьдрал шууд хамааралтай. Тиймээс залууст эрх үүргийнхэн тухай ойлголт мэдээллийг тогтмол өгч, оролцоог нь хангах шаардлага байна. Сонголын ерөнхий хороо нэгц үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй хамтран шийдвэр гаргах төвшөнд гендерийн тэгш байдал, эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих төслийн хүрээнд хариуцлагатай сонгогч сургалтын хөтөлбөрийг боловсруулад байна. Хөтөлбөрөөр аймаг бүрт 2 сургагч багш бэлтгэсэн. Тэд нутаг орондоо өөрсдийн сонсож мэдснээ түгээн дэлгэрүүлж эхэлжээ. Сонголт олцохгүйгээс болоод тодорхой хэмжээний өөрсдийнх нь хохирж байгаа байдлыг ойлгуулах. Ялангуяа ерөнхий боловсролын сургуулийн 2024 онд сонгууль 11 12 дугаар ангийн хөгжүүлэлт 4-р удаагийн сургалтыг Баянгар тамчилтад зохион байгуулж байна. Дөнгөж сая сонгуулийн санал болох төхөөрөмжийг орлуулад сонгуулийг явуулж үзлээ. Хүүхдүүд сонгуулийн ярооны гишүүн болж, гисгөр ярооны гишүүн болоод саналаа тоолж үзээд, хяналтын тоолго хийгээд сая дүнгээ гаргаж 3 нам инэр болгож үзсэн. Тэгээд энэ дотроос хүүхдүүдийн төвшүүлсэн хөгжлийн төлөө нам өдрийн сонгуульд ялж мөрийн хөтлөөр намжилтаа болоо хүүхдүүд үзсэн. Энэ бичлэнгийн хэдийгээр бид нар дадлах хийж байгаа ч гэсэн хүүхдүүд сонгуульд яаж өгдөгөө, битүүмжилний ямар авах вэ, ажиглагч нь яв хийдгүү, сонгуулийн ярооны гишүүд юу хийдгүү, намууд яаж мөрийн хөтлөөр төвшүүлдгүүгээд энэ бүх зүйлийг практик дадлах бүлгийн ажилгээ бүх зүйлүүдээр хийж суучаас бас нэлээд их ойлгоцтой энэ хоёр өдрийн сургалт бүлэх үрдүнтэй болж байгаа. Үеийн хүмүүстээ нөлөөлж энэ хүмүүс бас уриалан дуудах боломж нэгцээ гэж үзэж байгаа. Ингээ өсвөр насны хүмүүс одоо бид нэг 24 онд бүгд саналаа өгнө. Тэгэхэд л ерөнхийдөө сонгуулийн талаар ямар ч мэдлэггүй. Тэгээ нэр дэвшигч, нэр одоо сонгуулийн дараа юу их үү, нэр дэвшигчэд одоо ямар үйл ажиллагааг нь тэгээ нэрийн хөтөлбөр тэр бүгдээ танилцаж бүгдийг ойлгож байна. Тэгээ яг нэг сонгуул гэж сайн мэддэггүй байсан байхгүй юу? Тэгээ яг сонгох сонгодог хэрэг яг сонгуул гэж юу гэдгийг гэдэг талаар маш өргөн цар хүрээтэй мэдлэгтэй болсон. Жишээ нь гэх юм бол одоо яг мөрийн хөтөлбөрт нь ягаад танилцах вэ? Ягаад ийм олон хүн байгаад нэг сонголтыг хийх вэ? Ийм сонголтоо хийснээр бид нэр сонголт хийж байгаа биш ирээдүгээ сонгож байгаа гэдгийг хамгийн сайн мэдэж авсан. Сургалтад 18-аас 25 насны төрийн бус байгууллага оюутан залуучуудын төлөөлөл хамрагджээ. Мөн 3-р удаагийн сургалтад Үлжиж сумын сайн оюут сургуулийн ахлахангийн сурагчид оролцож байна.